Podmetbank, VU, Monjuice, Next Group, Darkhan Garden, Luxury Residence, UG Palace, Utsujuan. Жижигчдийн мэдээлэл бэлэн. Ойлголоо? Мэдээлэл болсон. Ойлголоо? Илгээсэн. Эй! Хажигдчихлоо штэ. Наа чи яах вэ? Өдөр юу идэх юм бэ? Мэдээллийг боловсруулж дууслаа. Болсон шүү. Хөш болсон, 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 болсон. Оролцогчийн байршлыг тодруулъя. Байршлыг хайж байна. Байршил тодлоо. Болсон шүү. Энэ хэн байгаа юм бэ? Ээ, мэн ирдзах. Гэтэ бас гой сонголт шүү. Дараа ч ахаа. Дарах уу? Дар. Йоо! Мэдээлэл боловсруулж дууслаа. Тэгэлгүй яах вэ? Оролцогчийн байршлыг тодруулъя. Дарья. Дарья. Коном шүү. Йохо. Миний сэтгэл санаа гэр. Өглөө сүмтэй цагаа цөл. Ээ. Ястаа гай. Шуурхаа мэдээ. Агаарлаа андуулны үзэгчтэй. Шуурхаа мэдээ хүргэе. Улаанбаатар хотоос нэр бүхий олонны танил хүмүүс тодорхойгүй шалтгааны улмаас алга боллоо гэх мэдээллийн мөрөөр манай сурчлах баг газар дээрээс нь шуурхай мэдээ дамжуулахаар ажиллаж байна. За, амжилт. За, баярлалаа. За, ирсэн үү? Ирчлээ. За, миссис Эвэнс гарна билээ. Юу? Батлаж уу? Батлаж уу? Батлаж уу? Мэдээч.